гишүүн маш чухал салбар л да. Ер нь чулуугийн салбар гэж байхгүй. Тэгтээ бол гал голомт Монгол улсын гал голомт ч үдэ эрчим хүч цахилгаан гэдэг бол тэмчээс нь гал голомт улсын салбарыг удирдах нь. Энэ салбар бол манай гишүүч асуул нэлээ олон асуудлууд байгаа маа. Ялангуяа Улаанбаатар хотын хэмжээнд бол сая гэр хорооллын талаар тавс ярилаа. Гэр хорооллын чиглэлийн цахилгаан дулаан хангамжийг сайжруулах асуудал маш чухал. Ингэснээр нөгөө байн гэрдэг утааны асуудал байгаа юм л да. Энэ дээр одоо яг тодорхой ямар ажил хийх вэ? За энэ эрчим хүчний чиглэлээр гэр хорооллоор бол эрчим хүч ажиллах чиглэлээр бол би одоо олон жил хөөцөлдөж ялангуяа сонгил хайрхан дүүргийн захаа оролцоод нэг үеэн бол овоо гайгүй болсон. Тэгтэл жилээс жилд ирж байгаа энэ нүүдлээс болоод байнга л эрчим хүчний дутагдaltaа байдгаа энэ захаа оролцоод яах вэ гэж. За хоёрт нь бол эрчим хүчний талаар төрөөс баримтлах бодлого гэж гарсаа. За эрчим хүчний нэгдсэн хөтөлбөр үе 2030 он хүртэл мастер төлөвлөгөө батлагдсан байгаа. Тэгэхээр та нэг эдийн засгийн байнгын хорон дээр энэ эрчим хүчний салбар хөгжлийн бодлогогүй явж ирсэн юм байна гэсэн нэг юм хэлсэн. Тэгэхээр ийм төлөвлөгөөнүүд чи гарцсан эрчим хүчний талаар төрөөс баримтлах бодлого гарсан. Тэгэхээр яг зөв энэ бол ерөнхий том бодлого байх. Яг одоо энэ эрчим хүчний салбарт шинжилэл хийх гол концепт нь одоо юу вэ? Яг гол концепт эдгээрүүдээс одоо яг ямар концептыг барьж ажиллах вэ гэж. За сэргээгт эрчим хүчний чиглэлээр бол одоо их олон газрын гүний дулаа, салхины энерги, усан цахилгаан станд, нарны энерги гэж яриад байгаа л да. Тэгэхээр энэ эрчим хүчний чиглэлээр бол сүүлийн үед манай нөхдүүд яриад байгааг чинь ингээд сонсоод байхад бол ер нь усан цахилгаан станцуудыг яриад байгаа. Тэгээ манай улсын энэ усан цахилгаан станц барих хүтэн чадлын хэмжээ байгаа үлээ байгаа үл хэдий барих боломжтой юм. Баруун аймагуудад л байгаа баг. За энгийн голын цахилгаан станц гэж нийтдээ 20 гаруй жил 1996 онд Инх сайхны засгийн газар үеэс эхлээд одоо 21-р жилдээ ярьж байгаа л да. Тэгээд энгийн голын цахилгаан станцыг бол эхнийх нь хөрөнгө мөнгө олохоос илүүтэйгээр Оросын улмын улстайгаа ярьсны дараа л эхлэхгүй бол энэ болохгүй сэд болчиход байгаа юм аа. Тэгэхээр бол энэ нарны эрчим хүчний чиглэлээр бид чинь манай энэ өмнгийн говийн хэсгүүд энэ одоо энэ тал хээрийн бүсүүд бол үнэхээр одоо эрчим хүчний асар их нөөцтэй сахарын цэлийн дараа ордын гэсэн шүү дээ. Жилд 230-аас 300 оны нарны нартай энэ дээр нарны энерги дээр ямар асуудал байх вэ гэж тавих гэж. Ямар асуудлыг одоо шийдэх боломж байна гэж. За оюу толгой гаднаас эрчим хүч импортлж байгаа. Өмнгийн говьч одоо эрчим хүчээр бол нүүрс, кокс нүүрсгээл хангалттай шүү дээ. Тэгээд одоо оюу толгойд өөрсдийнхөө эрчим хүчээр хангах юм бол гаднаас импортлж байгаа асар хэмжээний мөнгийг бол бид химлэх боломжтой. Тийм учраас оюу толгой болон одоо тэгээд цагаан суурь, оюу толгой гэдэг энэ өмнгийн бүсүүд баригдж байгаа энэ одоо том үйлдвэрлүүдэд хангах чиглэлээр ямар ажил хийнэ гэж төлөвлөж байна вэ? За доосрон гүшүү хариулъя. Тариштай гүшүүний асуултанд хариулъя. Ер нь захын хороллуудын айл өрхүүдийн цахилгаан хангамжийн асуудлыг бол анхаарах шаардлагатай юм билий. Сая бол бас ингээд нэг эрчим хүчний сайдын тухай ингээд яригдхад бол ер нь Улаанбаатарын гишүүд бол надад энэ зүйлийг ярьсан. Энэ захын хороллуудыг эрэлттэй болгох чиглэл анхаарах чи гэж. Тийм учраас би ер нь ажил эхлэнгүүт тэр захын дүүргийн гэрлгүү байгаа айл өрхүүдтэй та бүгдтэй хамтарч очих нэг юунаас шалтгаалаад байгаа? Хүнээс болоод байгаа юм уу? Мөнгө төгрөнөөс болоод байгаа юм уу гэдгийг үзье гэж бодож байгаа. Тэг ингээ хэдүүлээ тодорхой төлөвлөгөө гаргаад энэ ажлуудыг хийя гэж. За ер нь ямар концепцээр ажиллах юм бэ гэдэг нь шүү дээ. Би даасан системтэй болох алхмыг л би хийж өгье гэж бодож байгаа. Ер нь энэ юу салбарч мэрэгжлийн сайдгүй 10 гаруй жил явчлаа шүү дээ. Яг мэрэгжлийн сайдгүй. Бараг 20 жил болчихлоо. Тэм учраас эрчим хүчний системийн би даасан байдал
асинхронны хувьд аюулгүй байдал гэж юу юм бэ гэдгийг л одоо мэддэг мэрэгжлийн хүний хувьд бол би энэ зүйлийг хийж гээ гэж бодчих. Ягд Оросын холбооны улстай холбоотой байгаад ид. Эннээс гарах гарц бол нар салхи биш ээ. Тэр биш та хүшин. Энийг тайлбарлахад хэцүү. Усан цэцлэх станц. 100 мегаваттын одоо хоёр блоктой ийм станцтай байх ёстой. Усан цэцлэх станц бол коновтороо таснаа. Энэ тээцүүд чинь доотлон 8 цаг галж яж нэг блок насан. Тэр хооронд Улаанбаатар хүлдэнэ. Хот тэр чигээр харанхуулах тог тасрах ийм эрсдэл бол Монголд байдаг. Тэрийгэ бид нэр Оросын холбооны улстай эрчим хүчний системтэй холбож зохицуулж явдсан юм аа. Тэгэхээр энэ бол бидний хийх ёстой хамгийн чухал ажил. Энд л би одоо өөрийн гэсэн бас нэг хөв нэмрээ оруулад үлдээе гэсэн юм бодол бол би. Тийм учраас энэ усны ямар нөөц болцоо байна гэд бид тэр хэллээ шүү. Тэр венгрүүдийн хийжсэн тэр зүйлтлөөд улсын үед хийжсэн энэ бүгдийг харна. Болж өгөл одоо Норвегийн талтаа бас энэ чиглэлд хамтарч ажиллах юм хүсэлтийг тавьж эхлүүлье гэсэн юм төлөвлөгөө бол байна гэж. Заавал одоо сэлэнг дээр гээд ингээд байгаль нуурын цөтг гол дээр гээд байх шаардлага бол байхгүй. Шишигтийн голын цаашаа гарч байгаа хэсгээр маш том усан цахилгаан станц барих боломж үүд нь биш. Ер нь бол Дархтын хотод бол хэд хэдэн тийм гол бий. Бид тэрийг ашиглаж чадахгүй байгаа болохоос биш. Дун доврын 30-50 мегаваттын одоо хүчин чадал бүхий усан цахилгаан станцуд барих болцоонууд манай голууд дээр бий. Хану одоо танаа Архангай чулуутын гол байна. Энэ бүгдийг л бид нар судалгаа гаргаад техник эдийнсийн үндслийг хийх ёстой юм аа гэдгийг одоо бас хэлэх байна. За оюут толгойн хувьд бол олон гишүүн хэллээ энийг анхаарья. Бид одоо энэ том хэрэглээгээ өөрсдөө хангах чадахгүй нэ гэдэг бол эдийн засгийн маш хохиролтой зүйл. Хэдэн зуун сая доллар бид нар алдаж штэ. Тэрийг нэшлуулах валютын нөөцөө бүрдүүлэх чиглэлд бол энэ маш том их өсөр байгаа шүү гэдгийг бол анхаарч ажиллана. За сүх бот гишүүн асуултаа